намайг дотогш нь оруулсангүй тий. Би та нарыг нэг айдлал бас гадаа хүлээгээ зогсчихлаа. Тэгээд энэ өнөөдрийн энэ үйл явц мэдээж энэ удаа дараагийн хилмигдүүлэлтийг дахиж давтахгүй байх гэж би бас бодож байгаа. Хувь хүнийхээ зүгт ягаад гэвэл 4 сарын 12-13-ны босон тэр хилмигдүүлэлт өнөөдөр бас өнөөдрийн нэгжлэг энэ өнөөдрийн прокурорын зөвшөөрлөөр явагдсан энэ үйл ажиллагаа бас шударга явагдаж дахин хилмигдүүлэлт бас гарахгүй байх гэж найдаж байна. Бас энэ хилмигдүүлэлт бас тэр 4 сарын 12 13-ных өдрөөр дуусаа сал гэж бодож байна шүү дээ. Хамгийн зүйл та гэрт нь одоо ороод уулзаад ирсэн гэсэн мэдээлэл ямар юм бэ? Гэр бүлийн хүнтэй уулзлаа. Мэдээж нөхрийнх нь биеийн байдал хүнд байгаа тийм ээ. Одоо дараа хэвлэл мэдээлэлээр бас энийг хэлж ярьж байсан. За дээр нь саяхан шинэ хүнтэй болсон тийм ээ. Эмээ өвөө болсон шүү дээ. Тэгэхээр энэ гэр бүлд чинь жаргал зовлон ингээд ээлжлээл ирж юм. Тэгэхээр мэдээж энэ байдалд орцсон. Тэгээд ганцаараа гэртээ байж ах үед нь авилахтай тэмцэх газраас мэдэгдэлгүйгээр ингээд явж орж нэгжлэх хийн гэдэг чинь эмэгтэй хүн эхнэр хүнд ямар санагдах вэ тэмцдэ. Тэгэхээр жоохон цочролд орсон, айсан, эмээсэн. Тэгээд жоохон даралт нь хэлбэлцэн тийм л байна. Өөрөө ганцаараа байж байгаад бас ухаалтаж унсан ийм тохиолдлууд гарч ирсэн учраас бас хүн ирж одоо жишээ нь хийсэн гэсэн бас байцаалт авсан гэсэн өмнө бас хэд хэд удаа дуудаад ирээгүй учраас өнөөдөр ирж байцаалт авсан гэсэн мэдээлэл явуулчихсан. Үгүй ээ, байцаалт бол энд ерөөсөө явагдсангүй. Байцаалтын мөрдөн байцаалтад ерөөсөө нэгжлэг хийх тэр л одоо процессын ажиллагаа явагдаж байна л гэж ойлгож байна. Тэрнээс энд байцаалт явагдсангүй дуудаад удаа дараа ирсэнгүй байрсангүй гэсэн асуудал байхгүй. Тэгэхээр бас айл олох зөвөр мэдээлэл бас гаргаж дамжуулж юм байна манай. Энэ авилахтаа тэмцэх газрынхаа бас байцаагч дотор байсан хүмүүс нэг нэгээрээ гараад одоо хевлийнхнаас ч юм уу те яг үнэн бодит мэдээллийг өгөхөөс татгалзаад ар хаалгаараа бас ингэ нэг нэгээрээ гарч явж байна гэж ярьжсэн. Та бас дотор байсан 78 хүмүүс та орж нэгжлэг хийсэн байна. Тэгэхээр энэ хүмүүс ямар учраас нэг нэгээрээ гарсан тэр шалтгааныг би мэдэхгүй шүү дээ. Би ямар тэр дотор байсан биш. Нэгд би өөрөө нэгжлэг хийсэн хийх эрхтэй тартай хүн биш тийм учраас тэр хийсэн хүмүүс нь л өөрсдөө мэдэх байх та жоохон яагаад нууцлсан юм аа? Ямар ч гэсэн гэртээ ганцаараа байж ахтан тайлхтаа тэмцэх газраас ямар ч одоо мэдээлгүйгээр өөрчлөсөн өөрчилж мэдээлгүйгээр тэр үтэл одоо 80 гарсан аавэнтэн хүртэл тэр өөр бас 4-5 газар зэрэг юм одоо нэгжлэг хийсэн юм байна. Тэмцэх газраас ингээд бас ингээд хийж мэдээлгүйгээр ирсэн байна. Дотор ороо зөө бусаар ашилсан уу? Тэр талаараас. За тэр мэрэн бол үндсэндээ бол мэдхгүй байна. Би хамгийн гол нь хүчлэг хийсэн гэсэн. Хамгийн гол нь даргаынхаа эхнэрийн гэр бүлийнх нь сэтгэл санааны байдал те бас би энэ бас сүүлийн үед тавгүй байгаа учраас санаа зовж л ирсэн. Та сайн хэллээ шүү дээ тий 4-5 газар нэгжлэх хийсэн байна гэдэг. Хаана хаана хийсэн болоо? Биднэрт байгаа мэдээлэлээр бол хотуудынх нь гэрээг одоо битүүмжилсэн гэдэг мэдээлэл байна л да. За битүүмжилсэн энэ тэр нь бол одоо мэдсэнгүүд.